Шууд формтоо орж ирэл унтчих. Яа, үсээ янзлахаа мартсан биш. Бодсон бэ. Чи хуралчин хідээс их надаас ичээд ах шиг байна. Хөдөлмөрлөж турж байгаа шүү. Сайхан амраарай. 3 цаг 49 минут. Чам юу байна? Өглөөний цайгаа ууж байна. Тэгээд анх удаа юм тансаг өглөөний цай хийж үзлээ. Байнга юм тансаг тансаг мэддгүй маа. Ийм жимс байж тараа тэг өөрөө зохиогоод хийц. Гоё харагдсан юм байна. Тэг өнөөдөр бүтэн 24 цаг формтойгоо байх challenge эхлүүлж байна. Формтойгоо унтан заяа, формтойгоо дасгал хийн, формтойгоо гадуур явна, найзуудтайгаа уулзсан гэд би зөндөө юм төлөвлөсөн баг. Гэтэ форм байхгүй байна. Явж форм авъя. Одоо дөнгөж өглөөний 7 цаг болж байгаа байхгүй юу? Би хэзээ ч ингэж эрт сэрдэггүй заяа. Зүгээр бичлэг хийхин тулд эрт сэрчлээ. Тэгэхээс ч дандаа 11, 12 моёр гэж сэрдэг байхгүй юу? Бүтэн 24 цагийн турш форм өмсөх болохоор эрт сэрэх хэрэгтэй. Надад бол 10 жилдээ өмсдөг байсан сурагчийн форм байдаг байсан байхгүй юу? Шүүгэнд тэгсэн чи ээж хайцсан юм шиг байна. Аргагүй 3 4 жил өнгөрсөн банга болохоор энэ ямар хэрэгтэй биш гэж бодоод ээж аваач хайцсан юм шиг байна. Хайцсан биш. Шатаацсан. Нумуу хувцнуудаа шатаачдээ штэ тий. Ээж яг тэгсэн байгаа байхгүй. Тэгээ одоо хороол явж форм авъя. Формо Урбанаас очиж авна. Урбаны сүүлд зураг авалтанд нь орсон байхгүй формны. Яа, модель цаашаа бас чами. Аа, ингээ турч мурч хар форм зорм дөрөв төвцч амар гоё чика харагдд юм л шүү дээ, тий. Угаасаа чанартай л форм авч өмснө. За, дуустал нь идчихлээ. За гараа. Гарч форм авъя. Хороололт сайхан шүү. Урбан дээр хүрээд ирлээ. Эндээс форм авнаа. За, энэ юбгийнхаа сайз нь мөн те. Яхлын формтойгоо бэлдээ дуудлаа даа. Ямар амар халуун юм бэ? Түгжиш түгжиш нэг өнгөрт орж үе би энэ камерын дээр чинь харагдаж байгаа юм чи одоо хөшгөө хаач. Тэгээд формо ямартай ч аваад ирлээ. Одоо формо өмсөө, гяс өмсөөд гарыг одоо яг хичээлээсээ хоцорж байгаа юм шиг гяс яарад гарахгүй бол би найзтайгаа уулзах цаг төвлөцсөн байгаа даа байхгүй мөнхчөн, Айксын, Ундрал гэ би зөндөө хүмүүстэй уулзах гад ингээд цаг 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 төлөвлөсөн. Миний ингээд төлөвлөгөөний дагуу явах хэрэгтэй байна. Тийм болохоор гяс формо өмсөөд яв одоо яг хичээлдээ хоцорж байгаа юм шиг гяс формо пам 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 гэ өмсөөд ангид дандаа нэг хоцордог хүүхдүүд шүү дээ. Би бүр яг тийм за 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 хуцаа өмсөө. Энийг одоо юу гэдэм болоо удаан хадгалах зориулттай нөгөө нэг тоос моос одоо хувцсанд ингээд одоо шүүгэн амар удаан хадгалчихаар ингээд тоос моос болчихдээ шүү дээ. Тэрнээс хамгаалдаг уут би нэмэлт төлбөр өгч яваад бас авсан байхгүй юу. Тэгээс ш бол форм авангууд нөгөө нэг худалдаа авалт хийх нэг уут өгдөн шүү дээ. Тэрэн дотор хийж өгч лээ. Тэгэхээс ш энийг би зүр нэмэлтээр худалдаж авсан. Тэгэхгүй ингээд бичлэгэн дээр ингээд харуулчихаар чайми та нар ингэж өгчөөд биднэрт ягаад ингэж өгöd байгаа ингээд нөгөө газарттай нь хил ам хийгээд ногоон оруулаад байгаа. Эний чинь би бас мөнгөөрөө нэмэлт мөнгө эний чинь би удаан хадгалах гээд байгаа байхгүй юу. Хувцас талах чинь хөөе. Наа нүдэн. Нүдэн чи. Хувцас гэл солиодох юм да. Нүдэн энэ чи. Бүгд товчин товчилсан байх юм аа. Одоо бүгдийг ингээд гяс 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 тайлаа тайлаа. Ажлаа явчих тэр мэдэ мэдэ мэдэх. Хичээлийн юбкныхон дотор эм би л 10 жил байхад одоо би 4 жилийн дараа юугаа өмсөж байгаа байхгүй юу? Формо. Сүүл нүуний зураг авалтанд орохдоо л форм өмсөн. Гэхдээ ингээ яг бодоод үзэнгүү 4 жилийн дараа байгаа байхгүй юу? Би дандаа формныхоо юбкын дотор юм хамгаалдаг юм шорт өмсчдөг. Тэгвэл амар амар байдаг заяа ингээ сейф санагддаг. Тэгэхгүй болохоор яна ингээд салхисигэлзээ миний ингээд бандах зандах гарчгүй дээ ч юм уу дээ ингээд боддог байхгүй юу? Тэгээд охин болгоно л ер нь бол юбкныхоо дотор шорт өмсдөг. Энэ цамц үнэн nice юм аа ингээ амар ингэж хөдлөж болдог. Пижик одоо өмсөх гэлзээ. Юу вэ? Пижикний одоо хамгийн гоё юм нь энэ дотор керматай одоо би энэ дотор юугаа хийчин утсаа хийчин. Надад ийм юбкны доогуур өмсчхөр ийм саарл оймс байгаа байхгүй энийгээ өмсч энэ талтай өмсцөө. Тэгээд доогуураа ийм ботинк өмсчээ. Формны доор ийм ботинк хэсэг гоё харагддаг. Converse-ийнх. Гэтэ энэ одоо бараг худалдаанд байхгүй ах уу зарагдаад дууссан баг. Одоо цүнхээ бэлтээ. Цүнхнийхээ хажуу талд нэг ийм ямар ч хамаагүй ундаа ус ингээд хийчихээр амар гоё баян мэдрэмж авдаг гэх юм уу. Йоо, ундаа авчлаа өнөөдөр гэж мэгж боддгоо боддог байсан санаа. Тэгээ өнөөдөр тенсэнд явах болохоор солих бутлаас авч явна. Яа, үсээ янзлахаа мартсан шүү дээ. Үсээ би гяс ингэж авч жагаад хоёр тишээ ингэж жагаад би өөр айгүй гоё янзалж чаднаа. Тэгээд гяс үсээ янзлаад гараат. Энэ доотлохоо би ингээд жоохон ингээ буржилгад гоё болгоодох. Ингэж биш жоохон ингэмээр ах. Одоо ютубер ундралтай уулзахаар явж байна. Ингээд хувцас нууцсан, өмссөн нөгөө формо нууцсан. Сайн байна уу бүсгүй? Сайн байна уу бүсгүй. Ямар амар зузаал. Амар зузаалцсан юм чинь. Тийм. Яагаад ийм зузаал явж байгаа юм бэ? Би юу? Ханид хүрсэн юм. Харин амар зузаалмар санагдаад. Зун бас хаяа ингэ зузаалмар санагдах юм биш үү? Ундралын өнөөдрийн outfit ямар гоё юм аа. Миний өнөөдрийн outfit бас айгүй гоё. Би танилцуулъя. Ер нууц тайлаад байгаа шин. Зөөч. Гисгэ талаад. Нэг аим хулгайч шиг хэрэгцээ шагын юм байна, ах юм байна нэг. Формтой 24 цаг амьдарч ийн бэ. Нэр юм уу? Нэр одоо Юу байж байгаарэ? Одоо хэдэн цагт өгөрцөн байна. Чи амар амар турцсан юм. Баярлаа. Ундралж ирмсэн биш шүү манайхаа. Йоо, тэр сүлд боссны тург. Тийм амар турцсан байна. Бүр хөл мөл гэж бүр савхаа савх зүгээр ингэхэд л баригдахаар амар турхаа байхгүй амьдрал дээрээ. Тэнгүүд ингээд бичлэгэн дээр л жоохон өдөө харагдчих гад байдаг. Тал байд юм ээ. Бондаацсан байна. Жирэмсэн юм бэ. Үгүй, ерөөсө бондоогоог байна. Амар туранхай байна ундрал. Яг ингээд Бодит дээр байдал харахаар дээр. бодит байдал дээр. Би ч гэсэн бодит байдал дээр Амар туранхай. Бичлэгэн дээр л нэг жоохон бүдүү харагдаад байдаг. Чи ихтэй угаасаа одоо 40 хэдэн кг авна. Тий. Яг л сурагч охин шиг харагдаж байна Нү тий. яг сурагч охин шиг. Харин тий. Одоо энэ хувцастайгаа хоёлаа тенсд шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Тенс энэ хувцастай гал. Тий. Буцаа алчихгүй дээ гэж. Яг л 10 жилийн дүрмээр явж байгаа юм Яг байна л шүү дээ. Яг гэтээ 10 жилийн ийм л охин байсан мэт тий. Тий, 10 жил яг ийм охин. Тийм шүү дээ. Тэр чи хэдэн жилийн өмнө юм бэ тэгэхээр чаа. 3 Яг л 4 ийм. жилийн өмнө. Коконавара. Коконавара. Гэхдээ 10 жил яг найзтайгаа ингээд Өнөөдөр чи даачих маргааш би даа. За тий. Эндээс яг матч амтагддаг байхгүй. Raspberry matcha latte. Коконавара. Мм, Янз бүр нөө. янз. За, уучаад тенс рүү очихдоо бичлэг асаа. Тенсэндээ ирлээ. Одоо тенсээ тоглоод өгнө. Формтойгоо 24 цаг формо одоо нөгөө нэг формтой байх challenge юм чи. Формо бол тайлахгүй. Гэтэ нөгөө гутал оймс хоёроо солих хэрэгтэй. Саарл өмсөө цагаан болгоно. Гутлаа өмсөө. Хүү, надаас амар юу нэрч байна бог. Энэ оймсоос амар богдсон юм шиг. Формо тайлж болохгүй, хэдүүлээ 24 цагийн challenge хийж байгаа юм чинь. Формо бол тайлахгүй. Гэхдээ энийг гоё ингээ дизайн хийгээд нөгөө нэг форм авсан газар байгаа шүү дээ, нөгөө урбан. Эннийхээ нөгөө юуг нь өмсчээ. Футболка гэх юм уу? Тэрийг нь өмсч. Аа, ундралын теннисний outfit. Яа, одоо би хувцаа формын цагаан цамцаа өмсчээ. Энийг өмсөдөг. Наа чин гэтээ тенсний юутай. Теннисний бүр яг полод амар адилхан байгаа. Улсын сургуулиуд энийг өмсөж болно. Зөвшөөрөлтэй гэсэн. Ойдол мойдлын ингээд дараад ингээд урбан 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 гэсэн ингээд цагтнуулахгүй амар амар. Энд дэр зангиага зүгээр би амар гой хот харагданаа заяа. Би энэ бүгдийг ингээд төлөвлөсөн байгаа. Мөн үү? Мөн үү? Яа, одоо ингээд татвараа ингээд яг л теннис тоглолдог болчихж байгаа сте. Энэ юбктэй угаасаа октод теннис тоглолдог байхгүй. Ингээд сургуультай явчиж болно. Яг нэг нэгдүгээр сланд суухаар партай ойрхон амар халууцдаг шүү дээ. Би тэгтээ нэгдүгээр сланд үгсэнд суудаг байсан л та. Оо, тийм үү. Дандаа хоёрдугаар сланд суудаг гэсэн. Гэтээ 101-р салаанд байгаа шүү дээ. Цонхны хажууд зангиага өмсөөд ингээд нэг юм look. Өөр таалагдчих шүү дээ ингээд. Ерөнхий боловсролын сургууль гэдэг энэ нөө лого нэг штэ. Урбаных эм юм бэлээ. Товчин өстой гоё юм лээ. Энэ товч нь харин гоё газ. Энэ ерөнхий боловсролын сургууль гэдэг ийм гоё цэнхэр хөхөнгөний товчтой. Би өөрөө хөхөнгөн дуртай болохоор. Баатарлаа. Энэ ихтэй аим гоё сэрэх мэн. Амьсгалдаг материал гэж энийг хэлнэ штэ. Энийг юу гэдэг вэ? Энэ зураасыг Кант юу гэдэг юм болоо? А, энэ үү? Тий. Энэ имжээр нь айгуу гоё газ. Амар хөрх юм. Өнгө нь амар хөрх. Харин өнгө нь амьсгацсан. Авсан поло маань хэр амьсгалах нь шалгая. Одоо нилээн би хөлөрнө. Тэснэлаг улаан малгай. Малгайтай. Зангианы өнгөтэй. Яг л Guys. Аа. Йоо. Тенсний outfit. Хүү, энэ бүр малгайтай ямар гоё зөгцөж байна те. Одоо ингээд тенсээ тоглоод өгнө. Савлаа. Хүү, бороо орж байна. Манай хувийн багш теннисний өндөрлө бит хоёр ингээд ганцаарчилсан хичээл ордъё. Бороо ороод чами теннис тоглоол. Одоо бороо орж юм гадаа. Болж байна, ундрал сайн байна. Ундрал бүр арай л хүчтэй шидэж байна. Ингэ шиднэ гэдэг ч одоо юу гэсэн үг юм бэ? Формтой ингэж теннис тоглох чинь гоё юм байна. Угаасаа теннисэнд ийм поло өмсдөг болохоор. Ундрал босс маань ингэж их хөлөрсөн байна. Бидний теннис дууслаа. Бид хоёрт бүр ямар ч усаалах хам бүр амар цангаж байна. Ороод. А, тийм үү? Гоё хэвчээ. Йоо, би турцсан чинь ингээ хазангууд ингээ хонхоож мөнхөөгоод хүүе хитрхи турч юмс бодлоо юм байна. Одоо чи гоё булчин юм юм шүү. Хүүе, энэ ямар амар ажиллаа. За. Цааш арай юу? Байчтай гал нь гарч ирнэ. Харин гавс гарч ирнэ хазангууд зомби. Шүдэ угаагаарай манайхаа. Йоо, ялка одоо л тайлж идэг шүү. За, тест дууслаа. Бид хоёр хувцас соличлоо. Ямар гоо бодсон бэ? Хэдгээр ингэ миний дөө. Одоо төгсөх юм уу? Би болон чамтай ч ятсан. Нийт одоо хэдгээр анги? Би одоо 8 дугаар анги. Би ч аим гоё харагдаж байна сте. Чи гоё. Урталт аягсан байна. Хүмүүс ч урбаны формыг аваад байгаа юм байна. Амар их хүмүүс юм урбаны тортоогоо явчихна. Формтой дэлгүүр дотор ингэ явж байна. Хүмүүс бүр амар их урбаны форм авч байна. Янз юм аа. За тэгээ. Манай хоёр найз надаас ичээд ах шиг байна. Гэтэ ичж байгаагаа ерөөсөн нүүрэн дээр илэрхийлэхгүй байхгүй. Хөөрхөн энийг гэдэг байхгүй над руу. Формтой дэлгүүрт орж үзлээ олон хүний хажууд. Одоо хичээл орохгүй арай болоог байгаа болохоор формтой ингэж ганцаараа явах чинь бас сони юм байна. Урбаны ерхий боловсролынх яг ийм загвартай. Хоёр найзтайгаа хоол идэх гэж байна. Дэглэмтэй байгаа гинэ манай хоёр найз. Яасан турш дуустгүй юм бэ? 24 цаг формтойгоо амьдрна бэ. Би хэдэн унтна. Би өглөө сэрнэ. Яг унтан тэгээ өглөө сэрнэ. Аа энэ форм дээр ашигладна. За сайхан боллоорой. Зөндөө үнслөө. Миний хамгийн дуртай хоол амтсан буудаа. Тэр аягааны идэх үү бэ? Өөр юм аягсан. Би бичлэгэн дээр ийм юм зүтсэн байвал чамыг. Аягсан гэхдээ ийм обр шиг амар хөөрхөн цогтөг. Би та хайдууд найзуудынхаа шүлийг харуулах уу? Мөнхчингийн шүл, чаймигийн шүл, аягсны шүл. Охтуудын дэглэм дуустгүй ахгүй юу? Одоо хичээл орлоо. Яг 10 жилийн охтууд бүгдээрээ дэглэм барайл, glow up хийгээл байж байгаа тийм ээ мөнхчин. Би ч гэсэнд ялгаагүй тийм л байсан. Glow up tips мипс гэж мэгэл дээ. Glow up-ийн ямар нэг юм Хэрхэн цайрах вэ? аим монголчуу охтуудтай найзлаад байгаа шүү дээ. Энэ үхрийн хэл. Яг ээжийн залхуураад хийдэг нэг гомд урах шиг амтч чинь. Буцаа яг 10 жилдээ очсон юм шиг санагч байна. Одоо яг чинь дахин даалгавар бодогдоод байна. Харин ямар даалгавар хийх вэ? Аа. Мэтэ их үү монгол хэлээ их үү? Аа. Яалаг тэр ямар даалгавар өгсөн бэ? Гэрэн даалгавар юу вэ? Одоо хийсэн үү? Аясан хийсэн үү? Хуудалчаарай за. Аясан бүх хичээлээ сайн байсан нэ. Дайн. Дайн. Нэрэн гэсэн үү? Нэр гэсэн. Наа чи гав гал толгой гэж. Мөгчингийн хажууд би бүр амар жоохон өвч харагдаад байх юм. Би амар аниа шиг харагдаад шүү. Юу чи мэрзэн тийм. Юу эрдэнэ толцол нэз. Зөвхөн чинийх юм юм уу? Бүгдээрээ юм юм уу? Бүгдэрээ юм. Урбаных бүгдэрээ юм. Аа на газар зүй дээр шалгалт авна гэсэн үг. Яана зөө. Юу ч бэлтээгүй шүү дээ. За за миний шүлээ буцалж. Эндээ би найзуудтайгаа хоол идлээ. Тэгээд бичлэгээ үргэлжлүүлье. Форм өмссөн ч ажилтай гэж байгаа. Өнөөдөр хуралтай очиж хуралдаа суун. Лаг хурал гэснээ нэг юм форм зурм өмссөн те. За явах. За гадаа нь ирчихсэн байна. Одоо ороод хуралтай одоо хуралтай ээжиж бас ийм форм зурм өмс. Өнөөдөр би шинэ ажилтнтай болсон. Миний маркетинг менежер. А би захирал байна. Аа. Харин миний нөгөө нэг юу яасан уу? А? Чи нөө алган бланка бичиж хуралчаа хідээс хідээс гэж товлсон юм. 7 7 цаг гэдэг чи айгүй хэцүү цаг байна да. Чи уул нь энэний нэр шинжилгээний хариу гарсан уу? Яасан энэ? Болсон уу? Бүх юм нь болсон уу? Бичиг баримтаа гаргаад нааш над руу нөгөө нэг юун цаасанд хийгээд явуулаарай заяа. Тэгээд гол нь нөгөө нэг чи миний хэлээд байгаа юм нэг л ойлгохгүй байна да. Эн чинь нөгөө урбаны форм шүү дээ чи мэдж байгаа тийм ээ? Мэдж байгаа. Чи хаанаас ирж авч байгаа лээ? Угсаас. Баярлалаа ирж авсанд маш их баярлалаа. Хамтран ажиллахад таатай байна. Аа! Амар уу? Йоо, энэ амар жижиглээ чи. За хоёул одоо модель шүү заяа. Манай гинти модель. Надтай яг ихэр ахлах ангийн форум ингэж харагч байна. Юпхэн сарал. Дунд ангийн форум юпхэн ийм. Юпхөө зөв харуулсан юм уу? Юпхөө буруу харуулсан байсан байх штэ түрүүнээс хойш. Их чи энэ дээр гарч байгаа нь биш. Аа тий гар Миний царай. тийм байна. Юм бэ? Миний өмсөн байгаа форм бас дэлгүүрийн уртаа талд манаас худалдаалагдаж байгаа. Дүнжин гарагтай ойрхон амьдардаг хүмүүс ах юм бол Urban Brand-ийн форм бас энд худалдаалагдаж байгаа юм байна. Чамигийн зурагтай л ингээ байх юм бол чамигийн өмссөн форм мөн байна гэсэн үг ээ. Urban жилийн формо Urban-ы хорооллын салбараас худалдаж авах боломжтой. Urban. Нөө миний өмссөн байгаа форм маань байна. Энд би байна. Их дэлгүүрийн уртлын фантом дээр Урбаны асараас байрсан байгаа. Би влог хийж явж байгаа ш зүгээр өмнө хаа. Яана формтой зүгээр үү? Формтой энэ гоё яригч нь. Кодор тулгач юм шин. Ажил дээр ирсэн байж наа. Тэр чинь болохоор нүуний хэвлэн гэж яриад байгаа штэ. Тэгээ чи систем рүүгээ оруулаа. Хоёр давхар дээр маань ийм офис байдаг. Тэгээ нягтлан нэрөө гэд бүх ажилч. Тэр чинь нөгөө баркодтойгоор байгаа шүү дээ. Sticker Ross гэдэг энэ таны зах зээл дээр хийдэг чинь. Энэ л орж байна. 0 3 тэ 3. Одоо жоохон завгүй байна манайд. Би тэгээд хамаагүй саадуулчихгүй байна. Одоо өргөжлүүлээд хуралдаа суулаа. Би ер нь хөвчин гадаад харилцаан дээр илүү сууж ажилтдаг л та. Ажил тарлаа. Хүү. Йоо, агаар юмсл гадаа бүр хав харанхуй болцсон байдаг шүү. Энэ арай нөгөө миний өмссөн байгаа формны зураг энд ингэ байж байгааз. Little Venice-ийн гадаа яг ийм зураг барьчихсан байгаа. Little Venice гэдэг одоо энэ артаа талд Michelle Expo байгаа. 21 цаг 33 минут болж байна. Цэнгэр өнгөн дуртай болохоор цэнгэр өнгийн гадуурхаа өмснө. Миний энэ оймс ботинк хоёр амар гоё харагчаад. Формтойгоо сүнэж үзнэ 1 2 энэ дотор бол форм байгаа шүү. 3 4. За за ингээд харилаа. 7 hours later. За тавьчлаа. Гэртээ орж ирээ би шууд формтойгоо унтчиж. Одоо шөнийн 3 цаг 13 минут, 14 минут болчлоо. Шууд формтойгоо орж ирэл унтчиж. Өдөржингөө компьютер хараад нүд өвдөөд тэгээд нүд ядарсан болохоор нүдээ жоохон анжаагаа тэр чигтээ унтчих. За энэ ус мүсээс арайч дээ. Энэ нэг хідэн аалцсан маалцаар ингээд үсээ. Энийг авъя. За яг яг формтойгоо угаасаа унтчил байд штэ. Та унтж байгаагүй юу? Одоо их өдөр хичээлээ таарч орж ирчээд буудан дээрээ зурагт үзэж хагаад санамсаргүй формтойгоо буудан модон дээр ингээд нокорцсон байд ш. Би сая яг тэгсэн за. Одоо чи 800 тайлъя. Тэмцтэй. Оймсоо тайлаад зүг гэрийн нэг оймс өмсөдгий. Одоо ингэнэ. Энэ нөгөө сурагчийн поло биш штэ. Энийг өмсөөд унтъя гэж бодож ин заяа. Яад гэвэл эн чин энэ бичлэг чи 24 цаг формтой байх челлендж штэ. Тэгээ эн чин бас формны нэг хэсэг багхгүй юу? Энэ сорочкны нөгөө хувилбар гэсэн үг. Эн чин улсын сургуульд өмсөж болох заалттай. Угаасаа энийг өмсөж унтна гэж бодоод энийг авсан. Тэгэхээр энийг өмснө. Одоо амар залхуу өрөөд байна. Формо өлөгхүү болох уу та хэдтэй гэж боддгоо. Ингээ аим гоё нэмхэн тэгээд салхи мэлх аим гоё нэвтэрдэг заяа. Тэгээд өмсөд унтах гээд байгаа байхгүй юу. Өнөөдөр гоё илаа формтой ингээд явсан чинь би чинь баг 3 4 жилийн дараа форм өмсөж байгаа байхгүй юу. Ингээ үсээ шүлжчихээ тэгээд би зангаа зүчий гэж бодож байна. Энд чинь ингээд сурагчийн дүрм хувцастай бүтэн 24 цаг байх челлендж юм чи. Ядаж зангаатайгаа хоосон дээр ах гэж би бодлоо. Арай унтахад илүү тухтай. Бас хүнжил нөмөрхөд энэ чи бас агаар магаар ороод одоо би цонхоо онголгоод унтна гэж бодож байна. За тэгээд би унтлаа манайхаа. Шүдэ байгаагаарай. Унтаад өг. Өө сайхан. Одоо чи утсан оролцож байгаад унтаад өгнө. Та хэд унтахаас өмнө reel, TikTok, MikTok үздэг үү? Би жоохон үзэж байгаад унтна. Одоо 3 цаг 49 минут болж байна. Унтлаа. Сайхан амраарэ. За би одоо ингээ нүдэ анил унтчихна. Жоох утсан оролтно. Тэгэл унтчихна. Сэрүүлэг тавьсан чи нөгөө сэрүүлэг нь дуурай болдгоо. 8:30 8:22 бол жоохон татцсан юм. Сэрхээрээ болох. Өглөөний мэнд сэрчлээ. Одоо сайхан унтлаа. 13 цаг 50 минут болчлоо. Сайхан үд болтол унтлаа. Үхрийн дуунаар сэрлээ. Тэгээд одоо юу вэ? Би чинь бүр 24 цагаас илүү формтойгоо байчлаа манайхаа. 29 цаг ойролцоогоор би формтойгоо байсан байна. 24 цагаас илүү байлаа. Солиотой л унтлаа. Унта болчтгол юм байна формтойгоо. За, бичлэгний төгсгөл формо тайлцгаа хідүүлээ. Хідүүлээ тайлцгаа. За, гэрийн нэг хувцас гаргаад өмсөтхий. Гэрийн хувцас өмсөх гэж бай шүү дээ. 24 цагийн дараа биш 29 цагийн дараа бүтэн нэг өдөр бүр нилээн өнгөрцөн байгаа штэ. Хувцас солиод өмсчлөө. Хэдүүлээ чалленж амжилттай дуусгалаа. Миний хувцснууд яагаад юм гоё үнэртэй байд юм бол ингээ жоохон хөдлөхөөр л өөрийгөө үнэрлэхээр амар гоё үнэртэй дэх юм. Ингээ формо янзын сайхан нөгөө уутандаа хийгээд хадгална. 3 4 жилийн дараа формо дахиад Өмсөж бүтэн өдөр явсан. Үнэхээр сайхан дурсамж сэдрээ гайхалтай байна лаа. Энэ нуугтай чи ингэхийн тулд би авсан байхгүй юу? Одоо хичээл орох чинь та хэд догтлж гин үү энэ бичлэгийг үзээд яа 9 сарын 1 нь ингээл бүгдрээ усанд ороод бүгдээрээ л амар гоё ингээл шин цүнхэндээ шин гоё дэвтэр балаа хийгээл амар гоё догтлоо штэ. Би бас тэр догтлолыг амар мэдрэх дуртай байсан. Гадуур зөндөө олон хямдхан чанаргүй формо зөндөө байгаа чи 7 өдрийн 5 өдөрт нь энэ формыг би энэ дээрээ өмсөж явах учраас аль болох чанартай, эдлгээтэй, бөөсрөхгүй, ийм сертификаттай, шинжилгээнд орцсон, өнгө будаг гарахгүй ийм форм авч өмсөөрэй гэж би зүгээр санал болгож байна. Тэг мөнгө хэмнэх чинь гээд чанаргүй мя форм бити авч өмсөөрэй. Тэр чинь өдөр болгон чиний биен дээр ингэж тавигдах зүйл. Одоо 7 өдрийн 5 өдөр нь чи хичээл дээрээ тэр формыг өмсөх болохоор байн гуугаан угаалаа. Цаа цаа ингэж чанарын ясын цайдал үзэх хэрэгтэй. Байнга эндүүд эндүүдэж үзлээ. Таасангүй. Тэр эдлгээ даах чанартай юм аль болох авч өмсөөрэй. Хямдхныг нь авахыг бити зориорой гэж одоо хүсэж байна. Хямдхан юм чинь тэгэл бас л эргэлзээтэй шүү дээ. Хүмүүсээ тэрийг бас мэдж байгаа тийм ээ. Чанартай форм энэ жил авч өмсмөр байгаа бол урбаныг өмсөөрэй гэж яг би зөвлөж байна. Би өөрөө бас зураг авалт маавалтанд нь ороод чанартай гэдгийг мэдж байгаа болохоор та хэд санал болгож байгаамаа. Сурагчийн формо урбанаас авах гэж байгаа бол мөнгөө төлж худалдаж авахаас өмнө кассан дээр ажиллаж байгаа худалдагчид чайми гэж хэлээд 20% формо чи хямдруулад авах боломжтой шүү. 8 сарын 10-наас эхлээд тэр хүчинтэй шүү заа юу. Тэгээд та хэд хэрвээ форм авах гэж байгаа бол чайми гэж хэлээд 20% хямдруулад авч болно. Форм өмсөх гоё байлаа. Би одоо ингээ формо хадгаллаа. Сонирхолтой байлаа. Иймэрхүү бичлэг цаашдаа хийвэл гоё юм байна гэж бодлоо. 24 цагийн юм challenge ч юм уу те. Өөр 24 цагтай холбоотой өөр ямар challenge хийвэл гоё гэж та хэд бодож гин санал болгоод комментэн дээр бичиж үлдээгээрэй. Баяртай манайхаа.